네. Өнөөдөр яасан гэж зөвлөг ирсэн. Садагсаа. Хай. Сууж байна. Яа, өнөөдөр дөө бизнес боломжтой сургалттай. Тэгээ сургалтандаа бэлдээд гоё хөдөөтөр ирсэн байна. Тэгээ бүгдөө сургалтын дээр найзуутай гоё мэдлээ. За, коо. За. 너무 못생겼는데 오늘 얼굴이. 좋아 보이는데요? Right here. Самаатай дуусчлаа. Ингээд хэдүүлээ нэмэлт салбар орцгоо. Тин төсөөгч ээ. Birds flying high, you know how I feel. Sun in the sky, you know how I feel. Breeze drifting on by, you know how I feel. It's a new dawn. It's a new day, it's a new life for me. And I'm feeling good. I'm feeling good. Fish in the sea, you know how I feel. River running free, you know how I feel. 20 minutes later. Hey guys. За, бизнес боломжтой сургалтанд явах гээд. Нүрээ цэвэрлэж байна. Нүрээ янзлаад одоо ингэж энэ болохоор pursuit-тэй scrap mask гэдэг юм. Арсыг сайхан гуйжуулж өгнө. Энэгээрээ сайхан эхлээд ингээ арсаа гуйжуулчаад тэгээд дараа нь шаврны найрлагатай маск тавих юм. Тэгээд гоё араас нь жижиглэхэн тоснуудыг өгөөд. Тэгээд нүрээ гоё болгож аваад боломж сургалт руу явна да. Тэгээд ер нь ингээд миний ингэж хэлж байгаа шалтгаан нь болохоор бидний арсны судал юм дээшээ байдаг. Тэгэхээр гоё ингэж арсаа авчихтай энэ судлаараа ингэж тосмоос түрхтэй ш тэр ингэүүлэх юм гэсэн. Тэгээд арсны үндсэн 3 давхар байгаа шүү дээ. Тэгээд ингээд одоо дотор талаас нь бол хоолоор авчлаа, гадна талаас нь ингээд гадна авчлагыг иймэрхүү маягаар хийж гинэ гэсэн. 5 minutes later. Тэгээд боловсрол руу явах чинь боловсрол руу явахтаас өмнө хэдүүлээ нэг гоё бэлтгэл юм. За энэ дотор л миний нанд юмнууд байгаа. За энэ Оростой явж явах тавсан Орос дугаар байна. Энэ зүүн нэг Орос руу олон улсын сургалт явсан шүү дээ. Тэр влогийг үзээгөө үзээрэй. Миний хамгийн анхны влог байгаа шүү. За тэгэхээр энэ ч зөв хаалт үзүүлэх гэх тэмдгүүд нь эндээс хойш тэмдгүүдээ гүнэ. За миний хамгийн хайртай тэмдэг бол одоо энэ байна. За тэгээд энэ Оросд тэр олон улсын сургалтанд явж байхад энэ Оросын нэг саятан залуу надад энийг өгч ирсэн. Би илүү ажиглалтай болгох гэдэг юм. Энэ хоёроо гоё ингэр дээрээ зүнэ. Вау, энэ нөгөө номинтой хамт Шанхаа гэдээ болоог байгаа шүү. За номын 24 гэдээ орохоор. Тэгээд Шанхаагаас надад авчирч өгч ирсэн цаг байна. Олон улсын одоо зөвлөх гэдэг юм супервайзер гэсэн юм тэмдэг ирсэн надаа. Нэг жилийн тэмдэг байна. Тэгэхээр шинэ жилийн зөвлөхөөр 1 жил ажилласан гэсэн тэмдэг. За манай сургалтанд явахдаа бэлэн болчихсон. Бүдэргөө тэмдгүүдээс өштэй одоо бүдэргөө сургалт руу явцгаая. 2 hours later. За надад нэг тайз руу хах гэж. A few minutes later. Somebody say you're so good, you can go. I want you sweating your attraction when they're holding you close. 'Cause you don't even know. You can make your hands clap. Sing your hands clap.
minutes later. Give me a lifetime, promise and world of dreams. Speak the language and love like no one can be wrong. Take my heart, hang on every word you say. Энэ бол одоо миний хамгийн их инспирэшн авдаг. Магадгүй энэ надаас одоо сонсох хамгийн чухал зүйл ч гэж байна. Ийм болохоор намайг анхааралтай сонсоорой. Би чамаас энийг л хүсгэсэн юм. Мөрөд. Хөөж шигэлээ. Зүрхээ нэгээд л чин сэтгэлээсээ мөрөд. Мөрөд л хизээч бэлдгүй гэдэг аимшигтай үгийг чамд хизээч хинч хэлээгүй юм шиг л мөрөд. Энэ худлаа. Чиний мөрөд л биелнэ. Хэрвээ чиний мөрөөдөл юм бол мөрөөдөл чинь биелнэ. Хэрвээ чи идэгжил байгаа бол хэрвээ чи энэний төлөө зүтгэж байгаа бол мөрөөдөл чамд урам зэрэг өгнө. Мөрөөдөл шин зүйл хийх сэтэл өгч, шин үйл ажиллагаанд хүргэдэг. Мөрөөдөл чамааг орноос чинь босгож, эрч хүчээр дүүргэнэ. Мөрөөдөл чамааг илүү аз жаргалтай болгоно. Чи муу зүйл мөрөөдөхгүй шүү дээ. Мөрөөдөл чамайг жигүүрлэнэ. Мөрөөдөл бол чиний явах чиглэл. Итгэл үнэмшилтэй, чиглэлтэй мөрөөдөл бол аль хэдийн зорилго болно. Зорилго тодорхой бол явах замыг чи чиглүүлж өгнө. Мөрөөдөл бол чи сохор. Хаашаа явах ч мэдэхгүй салхийг дагаж нэгдүгээр эргэлзэн өчигөн салхин сэнс болно. Амьдралын агуу урсгалд хааш нь ч хамаагүй шийдэгдсэн үртэс болно. Хөлөг онгоц бол мөрөөд. Ухамсартай амьдрал, бүдэн амьдралаар амьдрал. Мөрөөдлөө биелүүл. Мөрөөдөл бидний амьдралыг утга учраар дүүргэж өгнө. Зүгээр л орших хэрэггүй. Амьдрал чамаас хүсч юм. Бид зүгээр л ажиллах гэж энэ ертөнцид ирээгүй. Зүгээр л орших гэж. Нарны дор өөрийн эзлэх байрныхаа төлөө өрсөлдөх гэж ирээгүй. Бид мөрөөдөх гэж ирсэн. Ийм болохоор ч бид өтөж хийх гэж ирсэн. Мөрөөд хэнийг шарах хэрэггүй. Хэнийг чамд болгосон мөрөөдөл биш. Өөрийнхөө мөрөөдлийн тухай бод. Мөрөөдөл чи ямар ч жижиг байсан мөрөөд. Энэ бол чиний мөрөөдөл шүү дээ. Тэрнийг биелүүл. Өөр чинь чухал өөр зүйлийн тухай дахиад мөрөөдлөөс мөрөөд хэрэг. Энэ жил амьдралын утгыг чухам амьдралын утга оршин мөрөөд чамаас хүсье. Өгөө чиний өмнөөс өөр хэн нэгэн мөрөөдөх болно. Тэгвэл өөрийн биш хүний амьдралаар л амьдрах болно. Өөр хэн нэгний мөрөөдлийг биелүүлэхэд бол амьдрах болно. Чи энийг хүссэн гэж юу? Энийг төлөө чи амьдарч байгаа гэж юу? Хизээ нэгэн цагт мөрөөдөж чаддаг, мөрөөдөх дуртай байсан жижигхэн чи энэ тухай мөрөөдөж байсан гэж юу? Сонсооч найз минь, зогсооч. Битгийгүй. Мөрөөдлөгөөр бүгдийг амжуулах боломжгүй. Чи хаашаа гүйж байгаагаа мэдэхгүй шүү дээ. Цагаа дэмий битгийгүр. Ерөөсөө цаг хугацаа дэмий битгийгүр. Цаг хугацаа гэдэг бол чамд байгаа хамгийн чухал үнэт эрдэнэ шүү дээ. Цаг хугацааг дэмий нөхцөхийг би ер ойлгодгүй. Зогсооч. Мөрөөдөж байсан зүйлээ санаач. Эзэн нэг цагт мөрөөдөж байсан шүү дээ. Насанд хүрсэн том хүн болоод амжилтанд хүрч ямар нэг чухал хүн болно гэж агуу зураач, эрдэмтэн, эмч, алдартай тамирчин, эцсийн эцэд сансрын нисгэж болно гэж агуу нээлт хийнэ гэж бүх дэлхийг тойрно гэж хинэж хийгээгүй бүтээл төрөж өөрийн тухай дурсамж үлдээх гэж эсвэл зүгээр л заавал аз жаргалтай хүн болно гэж мөрөөддөг байснаа санаач. Гэтэл ягаад ч юм насанд хүрсэн хүн болоод мөрөөдөх байсан. Энэ ертөнцийг мөрөөдөгчд ухаан солиотуудч мөрөөдөлд нь хинч итгэдэг байсан хүмүүс байгуулсан шүү дээ. Тэр хүмүүст хөөе гайхлаа энэ бүхэн чинь боломжгүй ингээ болооч чи ямар нэг хэрэгтэй зүйл хийгээч гэж хэлдэг байсан. Өнөөдөр бидний амьдралдаа хэрэгжилж байгаа гайхан биширч хажууд нь дурсгалын зураг авахулж байгаа бүхэн чинь өөрийн хэн нэгний биелэгдэшгүй хүсэл мөрөөдөл төсөөлөн бодсон бодол итгэл байсан юм. Мөрөөд найз минь чи хаач байсан хинч байсан мөрөөдлөө биелүүлэхэд оройтойгүй бодоод үзээч амьдрах гэж тэмцээгүй бол чи одоо юу хийх байснаа боддоо. Чи жинхэнэсээ юу хүсэж байгаагаа өөрөөсөө асуудаа. Хүн таньж мэдэх гэж их үлсийг өтөх гэж төрсөн хүн юу ч хүсэхгүй юундаж эрмэлзэхгүй байж угаасаа чадахгүй. Ягаад гэвэл энэ чинь өөрөө хүний оршин тогтнохын эсрэг зүйл хэвэн биш юм ойлгож байна. Яг одоо мөрөөдөж эхлэх хамгийн зөв цаг өчигдэрч биш маргааш биш даваа гаргаас ч биш яг одоо мөрөөдөж эхэл. Амар мөрөөдлөө жижиг задлж мөрөөд.
ертөнцийг өөрийн хүсэж чамд таалагдж байгаагаар өөрчилж мөрөөд өөрийгөө тэр ертөнцид олж хар. Эхлээд бодолдоо төсөөлөлдөө тэр ертөнцид зов. Мөрөөд зүтэг этэг хэзэж мэдхий божиг. Сонсч юу хэзэж мэдхий божиг. Өөрийнхөө мөрөөдлөөс орох хэрэг.